Сургуулийн зүг бид хамтдаа алах. Бид нар багшийнхаа баярлуулах чинь. Ингээд манай анги бид нар бүгдээрээ гар бие оролцож хийсэн ийм болсон байна. Энэ мэндээс авахуулаад ширхэг юм хүртэл бүгдээрээ ингээд сэтгэлээрээ ангиараа ингээд байж байна. За, бид хэд дууссан. Манай баглаа. Ийм болсон. Ийм том. 3 hours later. Тэгээд нөгөө нэг наран солонгыг өмөөрөө тайд над руу бас юм үг хэлнэ штэ. Мэдж байгаа сте. Буцаж ирэхээр буцсан шаардлага гэсэн чинь уурлаа. Би хичээл авах ангийнхаа За, нэг хоёртой тусан уу? Хөөш. Энэ хоёртой тусан уу? Энэ дараа солио. Хөөш хөөш. Наран солонгоо. Ингэчээ энэ хоёрын хоёр багшаа минь. Багш ихтэй. Гүр ангийн толгой солиоч. Энэ ойрч. Аль гараад наран солонгоо. Багшаа. Багшаа багшаа багшаа. Яасан бэ? Ангийн толгой. Чи байхгүй байгаа би багшаа. Мэдрэл чинь зүгээр үү? Аа? Тэр чи яг яах юм бэ? Багшаа. Йоо, чи яг ангийн дараа найзлаа болоод энэ анги явах зогсгүй. За, яасан гэдэг байгаа юм бэ? Угаасаа аймар. Танаа ингэж юм. Түр заавал ингэж сонин байж байгаа. Тэр нөгөө миний өмнөх эргүүтлэг болоо хамтлаг байгаа юм байна. За клиник яах. Би чи одоо намайг мартсан юм байх гэж бодсон шүү дээ. Багшаа үнэн хэлье. Мартах нь бол мартсан байсан. Одоо нөгөө сацсаар гэсэн шиг зэрэг алгаад. Та жинхнээсээ Ямар амар Түүнээс хойш бидний дараа хоёрын хоёр бид цааш Тэгээд бас гарч Яг багш гарч ирэх гээд байгаа юм. Тусаад би буцаад энэ багш юу. Ахны багшаас гадаа зогссон. Би буцаад ирэх гэсэн чинь. Never knew.